Урт шулуун зурлага. Урт шулуун зурлагын эхлэх, төгсгөх цэгийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Урт шулуун зурлага нь өмнөх зурлагаас ялгаатай нь мөрийн дээд шугамаас эхлэн мөрийн шугамын доод талын цэгт хүргэж төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх цэг, төгсгөх цэг, үргэлжлэх цэгээр тодруулъя. Эхлэх цэг, төгсгөх цэг, үргэлжлэх цэгээр тодруулан харъя. Зурлагын эхлэх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Эхлэх цэг мөрийн дээд шугамд байрласан байгааг ажиглан хараарай. Цэгүүдээ холбон зурлагаа бичье. Урт шулуун зурлагыг дэвтрийн налуу шугамтай ижил налуутайгаар бичдэг. Цэггүйгээр урт шулуун зурлагаа бичье. Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье, хүүхдүүд ээ.